За. Зүгээр мэрэгч юм болж байгаа юм дээ. За лайв гэж гараад ирлээ. Наа за. За. Замхтай. За сайн байцгаана уу. Өнөөдөр бидний лайвыг үзэхэд цаг зава гаргаад ороод ирсэн хүмүүстээ баярлалаа. А дээрэс нь лайв одоо энэ ярилцлагын маань урилгыг хүлээж авсан уран баримлч Мөнх Заяада болон Ванжлын институтын захирал Цэнт Пүрв хэвчтэй баярлалаа. Баярлалаа. За тэгээд юу ч гэсэн лайв эхлэх юм байна. Бид нэр өөртөө тавш танилцуулъя. А намайг Ламсрын гэдэг. Би Мөсийн бизнесийн сургуулийг санхүүгийн менежментийн чиглэлээр төгсөд. Тэгээд хуваараа одоо технологийн бизнес хийх гэж 2-3 жил явсан. Дээрээс нь нөгөө юуны аялалжуулчлалын салбарт бас нэлээд ажилласан. За нэлээд гэж нэг жил орчим ажилласан. Тэгээд 2019 оноос хойш яг энэ төрслөх урлагийн салбарт ажиллаж эхэлж байгаа. Дээрээс нь мөн нэг галерейд болон яг Ванжил Арт Институтэд одоо 2 жил орчим ажилласан. Нийт болох нь 2 жил орчим ажиллаад явж байгаа юм. Санхүүг мэрэгчлээ хүм байна. За та өөрийгөө тавч танилцуулъя. Намайг Цэнт Пүрв гэдэг. Би уран бүтээлч, куратор мэрэгчлээ. Ванжил урлагийн институтын үүсгэн байгуулагч захирал ийм одоо ажлыг хийгээ явж байгаа. За тэгээд Ламаатайгаа бол тий 2 жил орчмын одоо өмнө бол яг би ч танилцсан тий. За тэгээд яг манай ванжил дээр бол Ламаа маань яг санхүүгийн зөвлөхөөр жил хагас орчим мөнгө ажиллаж явж байгаа. Ийм залуу бүсгүй байна. Тэгээд одоо Мөнх Заяада өөрийгөө танилцуулах боломжийг олгоё. За сайн байна уу? За би уран бүтээлчний мэдлэлтэй. Тэгээд 2014 онд Соёсын дүрслэлийн сургуулийн уран баримлын ангийн бакалавр хамгаалж төгссөн. За тэгээд тэрнээс хойш 7 жил өнгөрчөж. Магистр дараа нь 2 жил магистр хамгаалаад тэгээд үргэлжлүүлээд баримтлал яг хийж явсаар байгаа. Тэгээд Крамкстудад нэг Крамкстудад бас ажилладаг байсан. Жил гаран ажилласан. Тэгээд тэнд бол крамк сурч байсан. За тэгээд дараа нь шүтээсийн дизайны сургуульд цагийн багш хийдэг байсан. Бермил Антомийн хичээл одоо өөрийнхөө хэмжээнд заагаад програмын дагуу ордог байсан. За тэгээ одоогоор болохоор ямар нэгэн альбан байгуулах хариулахдаггүй. Тэгээд өөрөө хуваараа одоо ашигтай дуран бүтээлч. Тэр чөлөө дуран бүтээлч хийгээл хийгээл. Тэгээд нэг хуваараас нэг бизнес хүнтэй хамтарч хийдэг. Тэгээл явж байна. За. За тэгээд яг дараагийн одоо дараагийн жоох ихний асуулт нь бол миний хувьд бол нөгөө Ламаад бас тавь гэж бодсон. Тэгээд Ламаагийн хувьд бол нөгөө нэг төрсөг урлагийн салбарын одоо хүм их хол салбар гэж одоо хүмүүс бол ойлгоод байна шүү дээ. Санхүүгийн салбар, санхүү бизнесийн салбар тэгээд төрсөг урлагийн салбарыг бол хүмүүс бол маш тийм хол хөндөй өөр нь ойлгоод идэг. Тэгээд чиний хувьд одоо анх ингээд нөгөө одоо 2 жил гаруй өмнө хугацаанд ингээд анх уран бүтээлчтэй хавцаад эхлэхэд ер нь ямар тийм ажилтнууд чамд мэдрэмжүүд чамд буусан бэ? Одоо жишээлбэл чи ингээд байнгын санхүүгийн менежментийн чиглэлээр одоо мэрсэн ч юм уу эсвэл ажиллаж байгаа ч юм уу технологийн чиглэлийн хүмүүстэй айгүй хүн гэж ажиллаж хаад тэгээд нөгөө нэг өөр төрлийн хүмүүстэй ажиллаад байгаа юм тэгээд тэгэхээр анхны сэтгэлүүд чинь ямар байсан бэ? Ямар ажилтнууд чамд өрсөн бэ? Тэгээд энэ 2 жилийн дараа ингээд бас сууж байгаа нь ямар одоо ихтийн шалтгаантай байгаа вэ гэж асуув. Ер нь нэг оноо би яг өөр салбарт нэлен
ингээд орч үзээд исэн гэх юм уу. Тэгээд ер нь дурслах урлагийн салбар ч тэгээд айгуу сонирхолтойгоо олж мэдсэн л тээ. Нилээ ингээд янз бүрийн салбарлаа орч үзээл хүмүүстэй хамт ажиллаал юм их гэл тэгээ авч явахта сонирхолтой гоё юм хийдэг хүмүүс юм байна. Айгуу юу юм байна гэж утсан. Нэг тийм цаанаасаа л ингээд нэг тийм хитрхийн ингээд амар ингээд нийгэм мөнгө ингээд нэг тийм капиталист хандлага айгуу багтай. Тэгээд айгуу инэрэнгүү. Юм ингээд энүүгээрээ ингээд энэ нийгэмд ямар нэгэн ингээд санааг өгөх гээд байд юм байна. Зөвхөн ингээд оо мөнгөний төлөө ажиллаал тэгэл нэг робот шиг яваад хас шал өөр хүмүүс юм байна гэд ингээд бодоод энэ салбарт ингээд сонгоод орж исэн. Тэгээд ямар ч асан ингээд нэлээн уран бүтээлчтэй хамт ажиллаад тэр хүмүүстэй ингээд нөхрлөөд тэгээд ингээд нэлээн хідэн зөөл ажиглаж исэн. Сонирхолтой зөөл тэр нь болохоор одоо тухайлхан бол өөр одоо технологийн ч юм уу бизнес эн ч юм уу санхүүгийн ч юм уу салбарын хүмүүс нэлээн одоо миний дүн гэж ингээд сургуулаа төгсөөд тэгээд хизээний ингээд карьераа төлөвлөлчихсэн байдаг гэсэн. Тэнгүүтээ карьераа төлөвлөөд тэр одоо карьер амьдралын зорилготой хүрэхэд яг ямар ямар одоо надаа мөнгө нөөц шаардлагатай гэдэг талаар нэлээд нарийн тодорхойлчихсан байдаг. Тэгээд дүн гэж сургуулаа төгсөөд ажилд орлоо гэж жишээлх юм бол ингээд хадгаламжтай болчдөг. Тэгээд хадгаламжтай болчдөг жишээлх юм бол тэнгууд яг ингээд тооцоолоод үзэх юм бол аль болох эрт хадгаламжтай буюу дөнгөж ингээд 20 нас бүр бол 18 наснаасаа за тиймээ яг зарим хүмүүс хадгаламжгүй байж болно. Аль болох эртхэн хадгаламжтай болох тусмаа тэр нь нөгөө нэг мөнгөний нөгөө цаг хугацааны үн цэнээр ингээд нэлээн өрчдөг юм уу? Тэгмэл хөрөмтлөл үүсгэдэг бахан. Ингээдсээр иймэрхүү зүйлсийг ингээд наазах нь мэддэг байдаг тэр хүмүүс. Тэгээд ямар ч үед ер нь бол ингээл манай найз жишээлх юм бол ингээд ямар ч үед ингээд ерөөсө хадгаламжндаа гарах үүртгүү. Яг ингээд зайлшгүй шаардлагатай үед хэрэглэн ингээд хадгалсан байдаг. А тэнгүүд тэр зайлшгүй шаардлагатай үе нь яг одоо энэ ковидын энэ хөл хорионы үеэл байж таарчлаа юм л та. Яг үнэ. Тэнгүүд ингээд ковидоо шалтгаалаад нэлээ олон бас компаниуд дампуурлаа штэ тий. А тэгээд нэлээ олон хүмүүс бас ажиллахгүй боллоо. Яг энэ үед ингээд тэр хадгаламжаа тэр нөгөө үсгэсэн нөөцөө хэрэгжүүлж байгаа хгүй жишээ юм бол. А гэтэл нөгөө нэг миний бас нэлээн таньдаг найзлдаг уран бүтээлч одоо найзууд маань тэдэр маань одоо болохоор ингээд бас жоохон хэцүүхэн байдалтай л яг үндэ бол гэр бүлийнхнаасаа тусламж авдаг ч юм уу нөгөө нөөц сангу болсон одоо ингээд сургалт явуулдаг нэг найз маань болохоор ингээд бүх юм ингээд хаачингууд сургалтаа явуулах боломжтой. Тэгмээс сургалт явуулахад хэцүү болсон тийм. Сургалт явуулах боломжгүй болчихно. Тэнгүүд дээрээс нь дахиад энэ нөгөө онлайнаар ингээд сургалт явуулдаг юм бас нэлээд өрсөлдөөн гараад ирчихлээ юм байна. Хүмүүс бүгдээрээ орлого олох хэрэгтэй, амжиргаагаа залхуулах хэрэгтэй учраас гэхмэт ингээд энэ хөрсөлттэй юмнууд нэлээд гарч ирж байна. Тэгэхээр бол чи хоолн давуу талууд нэг лээ шээ. Нэгэнгүү сэтгэлтэй юм байна. Тийм мөнгө боддгоо юм байна. Тэр нь ингээд ёо айгу impressive айгу гоё санагдчихсан. Тийм хамаад бол айгу таалагдсан. Тийм гаднаас нь харахад хийсэн юм хэвчээсэн. А тэгээд тулаад харцаад үзэнгүү тэр нь өөрөө ингээд гаднаасаа харахад ингээд гоё харагдчихсан гэсэн тулаад харцсангууд яг тухайн орон бүтээлчийнх нь өөрийнх нь амьдралд болон одоо гэр бүлийнхнийх нь хувьд бол нэлээд хүнд ачаал болтил юм билээ л те. Тэр ингээл гаднаас нь дараалттай мундаг өрөм бүтээлч урлагийн төлөө энэ гэл айгүй тийм романтик үзэлтэй байсан. Тулаа тарангууд бол шал өөр байд юм байна. Тийм. Тэгээд 20 жилийн өмнө уулан чамтай танилцсан бол чи тав настай л байх байсан юм байна. Шамаад. Тэгээ тав настай шамаа би чи 20 жилийн дараа чамтай танилцсанаа тэр бүхч ингээд би хадгалам чихгүй гэж. Тэгээ яг нөгөө шамагийн яхаар эндээсээ бодчихлаа л да. Нөгөө 98 онд ч одоо би анх төвшлийн оюутан болж одоо 18 наснаа олж исэн. Тэгээд 1000 жилийн өмнө юмшээс надж гэн. Гэхдээ бас л нөгөө нэг их олон зөвлөдүүдийг бас магтгүй их удаан хугацаанд ойлгосон юм байна л да. Миний хувьд ерөөхдөө одоо жишээлбэл бакалаврын одоо 4 жил
дөрөн жил чинь бас их хугацаа шүү дээ, тий. Бакалавр амьдралынхаа дөрөн жилийн хугацаа чинь бас айгүй их хугацаа. Тэгээд цааш нь ахаад ингээд явсан хугацаанууд их болохоор энэ ялангуяа нөгөө нэг санхүүтэй холбогдлолтой, заа хурамтлал бол санхүүгийн нөөц зэвсэлтэй холбогдлол энэ зүйлүүдэг бол ингээд заавал нөгөө бид нэгээд бие бол жишээлбэл нөгөө нэг их сурах гэхээсээ илүү ингээд нэг амьдралын практикаар ингээд ойлгоол, тий. Ингээд явсан бол бас биш. Яг нөгөө нэг тийм зөвхөцтэй ойлголтыг бол ерөөсөө аваагүй юм байна л да. 10 жилдээ ч аваагүй юм байна. Оюутан багтаач аагүй юм байна тийм. Тэгэхээр сая тэр бас их бодож хэлээ. Тэгээд хиний мөнх цагийн хувьд бол бас энд нөгөө залуу хүмүүс төчтийн төлөөлөл болоод чи бас төгсөөд нэг хэсэг хугацаа өнгөрсөн байна тийм. Одоо бас тухайн хэмжээний анализ боломжтой болсон, амьдралшил жагсаасан ажил дээр гарсан ялгаа. Тэгэхээр магадгүй яг Монголын одоо бич ажилхан асуудалтай л байсан байгаа даа, аахгүй юу? Ажилхан бэрхшээлтэй. Аа тэгээд энэ бэрхшээл маань, бэрхшээлүүд маань ахаал ингээд давтагдаад яваад байна л да. Одоо ингээд дараа дараагийн үеийнхэн дээр давтагдаад яваад байна тий. Тэгэхээр чиний хувьд бол жишээлбэл одоо яг санхүүгийн тухай, санхүүг одоо өөрөө хийж байгаа бүтээлттэй ч юм уу, эсвэл өөрөө карьертай ер нь холбож ер нь бол хизэнээс ойлгож хэлсэн бэ? За зөв. Ер нь яг хуу ингээд оюутан бахаас эхлээд за яг хуу оюутан бахтаа ингээд нэг эцэг хээсээ ингээд дэмжлэг аваа, тэгээд зарим нэг захиалгын ажил хийхэрэг ч юм уу, тий оюутныхаа тэтгэлэг нөгөө мөнгө өөртөө зарцуулаад нэг дайгүй хангалуун болоод ирсэн чинь гинт ажил дээр гараад шитгэсэн чинь бүр яарч тийм юу тий хэцүү болч дивлээ. Тэгээд яг ингээл мөнгө ороод ирэнгүүт чинь нөгөө нэг бид нар чинь яг юм тогтмол орлоготой байж чаддгүй ингээд юу болдог, нэг ингээд одоо нэг бөөнд нэг мөнгө орч ирээд нэг хэсэг хугацаа яжснаа дараа дахиад нэг бөөнд орч ирдэг ч юм уу, тий. Тэр хугацаанд нөгөө мөнгөө ингээд яг ингээд зарцуулах үгүйгээ эхэндээ бол ингээд орж ирсэн гэн орж ирснээр зоргоор нүрээл тэгэл өгч идэг юм. Тэгээд хаос болчихвол хаос болчихвол тэгсэн чинь тэгээ нэг сүүл рүүгээ одоо багшилж эхлэхнээс хойш юм уу? Ер нь 16 оноос хойш юу юм бэ? Ер нь айгу чухал юм байна гэд боддогсон. Тэгээд яаж цогцолж, яаж одоо балансаа барьж явах вэ гэдэг дээр айгу толгой гашилдаг гэсэн. Тэгээд тэгээд нөгөө нэг ажил хийхээр яг тогтмол цалин ингээд орж ирдэг. Гэхдээ тэр нь бол одоо манай мэрэгчлэр ямар нэг алтан байгууллагад хариулагдахаар мэдээж өртөг өндөртөө мэрэгчлэлтэй мөртлөө одоо юу хангамж цалингийн хувьд болохоор монголч ингээд дээлийн одоо нийтдээ ер нь айгу доогуур үнэлгээтэй байдаг тийм. Тэгээ цалин нь бол хаанач хүртэв. Тийм учраас ингээд яг л нэг юм идэж уугаал тард гэхтэн яг нэг тиймэрхүү байдаг. Тэгэнгүүт чи одоо өөр ингээд шүлөт одоо цаг өнгөрөх юм уу, эсвэл нэг материал нэг багж авах мөнгө төгрөг ингээд илүүчлэж чадахгүй юу, хэцээд ихгүй. Тэгээ аль нэг юм авахгүй тийм. Тэгэхээр ингээд давхар нэг юутай болох хэрэгтэй юм гэж бодоод тэгээд ажлынхаа хажуугаар нөгөө нэг бас нэг бүтээл хийх одоо өөрийнхөө мэрэгчлийнхаа тий нөгөө нэг бүтээлээ баримлаа ингээ хийж суух орчин гэ надад хэрэгтэй болохоор заавал нэг урланд төрөслөх шаардлагатай болдог. Тэгэнгүүт тэр нь бас төрөөстэй. За тэгээд гэртээ ингээ хийж суух боломжгүй байдаг учраас ямар нэг юм төрөөслөн. За тэгээд ажил мэлтэй ойрхон хотын төвдөө гээд ирэхээр үнэтэй олчихно. 500 орчим эхлээ 500 зэрэг. За тэгэнгүүт за нэг цалин нэг багах юм зэрэг. Тэгэнгүүт юу яа урлан төрөөслөн. Тэгээ төрөөсн 500 олчихно. За тэгээд тэгэхэр чинь ингээд яаж амжирах вэ болж байгаа. Тэгэнгүүт би сургалт авсан. Тэгээ сургалт авдаг гэсэн. Тэгээ нөгөө одоо нэг өөрийн гэсэн нэг жижиг юм бизнестэй болох ч юм уу, эсвэл нэг сүвнэрийн лангуутай болохыг хүсдэг ч юм уу, янз бүрийн тийм сонирхолтой хүмүүс байдаг. А эсвэл одоо ингээд нэг хийх юм аа ингээд хийцэн тэгээ одоо ингээд өөрийнхөө ингээд сонирхлоороо ингээд нэг тий гар урлалын юм хийж сурмаар байна гэсэн тийм сонирхогч хүмүүс олон байдаг. Тэгээ тэр хүмүүст нөгөө үн тохироод би сургалт ажлынхаа цагаа тохироод үнэ тохироо тэгээд сургалт авдаг гэсэн. Тэгээд яхаар яг өөрийнхөө одоо хүсэж байгаа тэр бүтээл хийх цаг хугацаанда ингээд зарцуулах цаг маань амар жоох юм шиг. Тийм, тэгээд санхүүгийн асуудал яг тэгээ болоо л исэн. Тэгээд яг нэг хөрвдлүүлж чадахгүй, тэгээд ингээд
ингээл те эргэлдээ яваалсан те. Тэгээд түүх ковид үеэр болохоор юу яасан? Яг хадгаламж гэдэг юм бол надаа миний хадгаламжийн дансанд хадгаламжийн дансанд нийцсэн байдаг сахгүй. Тэгээд нэг удаа нэг хамгийн дээд нь 900 мянган төгрөг хүртэл хадгалж исэн. Тэгээд тэрнээс хаш хадгалж байгаагүй. Тэгээд яг ковид үед болохоор юу яасан? Яг нэг тийм цахилгын ажил авгаал тэгээд яг карантин өмнө би нэг хэд нэг 3 сая төгрөгтэй болцсон байсан. Тэгээд тэр нь яг нөгөө ингээд банкнда хийсэн мүү. За тэгээд нөгөөхөр амжирсан. Тэгээд нөгөөхөр амжирч байгаа л тэгээд яг нөгөө захиалагч нар одоо нэг хэдэн жил бас ингээд нэг юм хийчихээр нэг юм холбоос үлбэт алчдаг. Тэгээд холбоос үлбэт. Тэндээ хийдэг хүмүүс надаа захиалга өгөөл. Тэгээд яг нэг бас хямраггүй бас нэгч бас баяцаагүй тийм баланстай байдаг юм шиг театр тэгээд тэрэ хоромтлол тэгээд бүтээлээ үнэлэх асуудал одоо зөв үнэлэх асуудал тэгээд цахилгаан ажиллаж байна уу те зөв үнэлэх хөдөлмөрөөс үнэлэх те тийм хөдөлмөрөө зөв үнэлэх тэгээд нөгөө одоо зартлаа бас нөгөө хянах те тийм асуудлууд гарч ирдэг гэсэн. Тэгээд яаж зохицуулах нь мэдэхгүй л яваад гэсэн. Бид нар ч ер нь тэгээд яадаг чи ингээс бас мөнгөнд нэг шундгоо гэж хэлсэн тээ. Сая хинэг хамаг ирснээр тийм бас огт шунлгүй юу. Тэгж гадаас нь харчихсан хаа. Тэгээд нэг жоохон тийм асуудалтай байсан. Тэгээд сургалтанд суучаад тэгээд нэлээ юм тайлбарлуулж аваад ойлгосон. Тэгээд өө тийм энэ дээр тодруулж хэлэхэд тийм мөнхцэй маань тодруулж хэлэхэд өнгөрсөн 10 сард чөлөө дурмтэлчийн санхүүгийн удирдлага хичээлийг анх удаа танхимаар орсон байгаа. Бүтэн өдрийн тэр нь мөнхцэй маань суусан бараг 10 орчим сар өнгөрсөн байна. Тэгээд нэлээ өөрчлөлт орсон байна. Тэгээд би багшийн хувьд тийм ямар ч юм нөгөө нэг та амир их өөрчлөлт орсон гэж ёо тамарч чадахгүй л те. Гэтэ ер нь бол тий одоо нэг цогцтой хэмжээний нэг юм мэдлэг ингээ авсан учраас би тэгээд өөрөө одоос ингээ хамаагүй илүү нөгөө өртнийхээс илүү контролтой болсон. Тэгээд орлого зарлахаа бүртгэдэг болсон. За тэгээд нөгөө бас эрсдлээ тооцч үздэг болсон. Одоо нэг энэ сард нэг хэдэн төгрөгийн ажил ингээд хичлэх хэд одоо тэрийгэ нэг сарынхаа хугацаанд 2 сарын хугацаанд ч юм уу одоо боломжит хугацаагаар ингээд төлөвлөлөө. За одоо тэгээд сартаа нэг тэд болох юм байна гэд ингээд дараагийн ажил одоо хитэ орж ирэх бол гэдэг одоо хитэ орж ирэх үед тодорхойгүй гэрээ байх тэр үедээ арай нэг бодлоо ингээд ти ханддаг болсон байгаа. Тэгээд аа за заагаар тий зээлтэй байхгүй юу? Тэгээ нөгөө зээлээ бас төлөхгүй болохгүй. Тэгэхээр хадгаламжаа бол нэг бас илүү их хадгалж болчихдохгүй байгаа. Тэгээд тий багсагаар нэмэл тэгэл явчихаг. Тийм. Тэгээд хин ламагийн танхимаар явуулсан тийшээр яг нэг хүл арай дуусаад нэг биднэрт ингээд нэг танхимын сургалт явуулах нэг боломж олдоо. Тэгээд ахаад буцаа хүл арайнд олсон шүү дээ 11 сараас. Тэгэхэд тэрнээс хойш бид нэр бол ахиж нөгөө танхимаар явуулж чадаагүй. Аа тэгээд танхимаар явуулсан сургалтаа бид нэр ингээд илүү задлаад тэгээд одоо онлайн болгочоод одоо хүмүүс нөгөө Facebook-ын групт бүртгэж ингээд бүртгэж жараад бас тодорхой хугацааны турш үүсэх боломжтой юм болсон байгаа тий. Тэгэхээр яг нөгөө би мөнх цагийн үн дээр бас нэмээ хэлэхэд одоо хүмүүс ч гэсэн магадгүй ингээл за мэдхгүй намайг бас хараалтай энэ хүн бол ингээл бүх юм шийдтсэн тий санхүүг хэрэгжүүлэнд хүрсэн мөнгө олох шаардлагагүй гэж бас боддог байж магадгүй. Гэхдээ яг үндэ бол бас тийм биш. Тэгээ бас л илүү бас ингээл оюутан байхаас ч юм уу бас нэг тийм одоо нэг сүүлийн нэг 5 жил илүү хүчтэй ойлгож байгаа юм уу да яг санхүүгийн ер нь мөнгөтэй харилцах харилцаанда илүү одоо
анхаарал тавиад ер нь яагаад асуудлууд үүсээд байна, энэ асуудлыг яаж шийдэх вэ? Тэгээд нөгөө хүн ингэдэг нөгөө ямар нэг зүйлийг хөвшмөл, одоо хөвшмөл явах ингээд одоо нэг хөвшил байдаг шүү дээ хүмүүс. Тэгээд одоо жишээл бид нэр ингээд өглөө босоод 0 дараал тэгээд бид зчаал шүдэ угаад шүү дээ. Ерөөс тэр шин ингээд нэг бид нэр ингээд тахин суудсан хөвшил аадаа шүү дээ. Хүн хуудлын хүн одоо тийм юм байна тэгээд А тэгэхээр нөгөө нэг олон жил хөвшээгүй зүйлийг ингээд хөвшүүлэх бас айгүй хугацаа авдаг юм байна л да. Ингээд айгүй олон жил шаардлагатай бас юм уу таа. А миний бол гол асуудал бол нэгдүгüүрт бол ерөөсөө зарцуулах мөнгөний зарцуулалт тэгээд хуримтлал бол ингээд ерөөсөө ингээд амар том асуудал байсан. А тэгэхээр амар том асуудал гэдэг нь амар их мөнгө олоод зарцуулаад шидчихдэг гэдэг утгаараа биш. Мөнгөний хэмжээнээс үл шалтгаалаад ингээд зарцуулалтаа ингээд бас жоохон хянч муу хянаад тэгээд хуримтлал ерөөсөө үүсгэж чадахгүй айгүй ерөөсөө удаан хугацаанд явсан гэсэн үг. Тэгээд нөгөө заавал ингээд нөгөө ямар нэг ингээд юм амьдралын бэхжээл ингээд тулж ийж ингээд нэг ойлгоод байгаа юм уу даашин жишээл миний хувьд бол одоо яг ээж болоод ингээд яг нэг орлохгүй гэхдээ ингээд ажиллая гэхээр ингээд нэлх хүүхдтэй а тэгээд нэлх хүүхдтэй ингээд одоо яг хаяад ингээд би ажиллаад явах уу тий бас аюу хэцүү тэгэхээр нөгөө эмэгтэй хүний хувьд бол жишээл ялангуяа юм бас эмэгтэй хүний хувьд илүү бас холбоотой гэж магадгүй тэгээд жирэмсэн байх мсэн байгаа сүүлийн нэг хагасчихъя. За тэгээд эхний 2 жил бол тэгээд ерөөхдөө бол эмэгтэй хүн багтаа бол яг 100% ажиллаж чадахгүй мэлэн шүү дээ. Яг дээрээ би үзэж байгаа байхгүй юу? А үзээг байхдаа бол мэдхгүй. Тэгээд ингээ яг нөгөө орлохгүй ингээ болчингууд нөгөө хоримтлал нөгөө нэг мөнгөний нөөц нөгөө нэг юм уу чи ингээ яг ингээ өстө бүр ингээл шууд утгаараа нөгөө хавцны ус ингээ дээрээс ингээ очиж байгаа юм шиг л ингээл олж явж байгаа байхгүй юу? Ерөөхдөө бол тийм. Тэгэхээр нөгөө бас ингээд сургалт иймэрхүү одоо юу гэдэг юм бас чадварчлах ажил хийгээд байгаа нь заавал нөгөө нэг ингээд бидний туулсан замыг ингээд бид хүмүүс туулаад ингээд бэхжээлд ингээд туулаад өөрийгөө хэцүү байдалд оруулаад гэр бүлээ хэцүү байдалд оруулаад ингээд ашиг шаардлага байхгүй тэрнээс нь өмнө тий уурчлаад ингээд энэ нөөцийг бүрдүүлэх хөрөнгөлтлээ хийж эхлэх тэгээд мөнгөө зарцуулах ингээд энэ бүх юмнуудыг ингээд баг багаар ч гэсэн сурчих юм бол чин ганцхан нэг хүний асуудал хэрэгтэй байгаа шүү дээ тий. Чин монголчууд тэгээ дандаа гэр бүлэрээ олуулаа, ауг аймгаараа ингэж одоо ауг аймаг гэж яриад та тий. Ауг аймгаараа амьдтайг ингэж хамаатан сад найс нөхдөрөө ингэж бүл одоо бүлгэрээ байдаг хүмүүс шүү дээ тий. Тэгэхээр ингээл нэг хүн санхүүгийн асуудалтай байхад ингээл гэр бүл ингээл бүх хүмүүс ингэж нөлөөл явчихдаг шүү дээ үнэ тий. Тий. Энэ тал дээр чиний бас А ялангуяа хуримтлалтэр бол энэ бас манай төвшөг улсын салбараас гадна манай энэ бас хуримтлал бас монголчуудын хувьд бас айгүй тийм том асуудал юм шиг байна тийм ерөөхдөө ингээд нэг хөвшил хуримтлалч ингээд хөвшөөгөө ч юм уу одоо яагаад ийм байдг гэж боддөг юм монголчууд аа за эхлээд нөгөө нэг яг энэ салбарт 2 жил ажиллаж байгаад чи манай салбараа болсон юм аа юу яг гэхээр нөгөө нэг мөнгийг үгүй ядах айгүй сайн хамлахтай тийм нөгөө нэг баян муха за яг тийхэн чашаа зөвөр ер нь ингээд мөнгөний төлөө л ингэж байгаа гэдэг нэг иймэрхүү хандлагатай а гэтэл сөрөг бодолтой байгаа тийм аяа сөрөг хандлагатай тэнгууч ингээд би мөнгөний төлөө биш ингээд үнэхээр тийм оо урлагийн төлөө ингэж байгаамаа гэд ингээд хэдичихсэн яг үндэ ингээд бодоод үзэх юм бол тэр хүн хэрвээ мөнгөтэй санхүүтэй хөрөнгөтэй байх юм бол тэр нөгөө бүтээх гээд байгаа урлагаа илүү хүчтэй илүү нийгэмд одоо илүү олон хүнд хандсан илүү чанартай фокустай олон улсад хандсан хэмжээгээр ч гэсэн хийх боломжийг бий болгож байгаа. Үнэхээр тэр хүнд одоо өөрийнх нь потенциал нь байгаа, ур чадвар нь байгаа. Чанхуудээр нэг санаа зовтолгүй байвал яг нөгөө потенциалаа бүрэн ашиглах юм шиг үлээ. Тий, бүрэн ашиглаад илүү том хүрээ чадсан тий. Домогтгүй илүү урлаг гэж хэдэг бол илүү урлаг гэж. Тэгээд мөнгөний энэ хандлагаасаа болоод ингээд одоо энэ хандлага маань тэгэхээр одоо ингээд нөгөө хөвшөө тэгээд бидний бүхэл юм нөлөөлөд байгаа юм байна шүү дээ ингээд тий одоо шил мөнгөтэй жоохон боломжтой хөрөнгөтэй хүн байх юм бол ингээд энэ тэр хүн дургу байх ч юм уу эсвэл одоо ингээд мөнгө олоод байгаа одоо тийм үйл ажиллагаанд дургу байгаа ч юм аа гэтэл бидний амьдралын бүх суурь чинь ингээд мөнгөтэй холбоотой мөнгөний харилцаагаар одоо явж байгаа шүү дээ. Тийм одоо үнгүү талхмаалах үгдэг байх байхгүй. Мөнгө бол нөгөө хамгийн чухал зүйл биш. Гэхдээ хамгийн чухал зүйлстэй ингээд туслаад явах хэрэгсэл л аахгүй юу? Санхүүгийн хэрэгсэл. Миний бодлоор болохоор мөнгөнд хандж байгаа хандлага нь хийвэл одоо
яг ингээд зайшгүй одоо мөнгөний хэрэгцээ ингээд тулаад ирэнгүүт илүү их анхаарлаа тавьдаг. Тэгээ бусад үед нь болохоор ингээд одоо юу гэдэг нэгт хийж одоо нэг олон мөнгөө ч юм уу те яг ингээд нэг хайр гамта үүрэх ч юм уу эсвэл одоо нэг анхааралтай цааш нь өсөх ч юм уу эсвэл тэр нэг юм зөв одоо юу гэдэг илүү нөгөө анхаарал тавихгүй яг нэг тулж ирээл яг нэг ойлгонгуйтай аа ингэ чи юм хэлсэн байх гэж бодоол тэнгүүдээ яг ингээд нэг маргааш одоо яадаг чинь тэгээ нэг төрөсийн мөнгө яг холон дээр толонгоод нь мөнгө болчих болдог чиг үү яг нэг тиймэрхүү хамтлагаар дийлэгээр ханддаг юм шиг санагдсан. Тэгээд манай гэр бүлийн хувьд ч гэсэндээ яг одоо гэр бүлийн хадгаламж гэж байхгүй одоо ээж аав маань нэг ямар тутагааг үсгэсэн ч гэсэндээ яг хадгалж тэгж зарцуулдаг хүмүүс бас биш. Тэгэхээр ингээд надаа нэг тийм ойлголттай аягүй сул байгаа байхгүй одоо том болчихлоо ингээд хадгалах хэстэн байна, нэмэх хэстэн байна гэдэг талаар мэдэж авч байсан. Тэгэнгүүт ч яг тэр нэг 16-18 онд манай ээж өвдөд тэгээд бас гэр бүлд бас ингээд томхон их хэмжээний мөнгө хэрэгтэй болоод тэгээд тэгэхээр тэгээд би ч нэг мөнгөтэй мөнгөгүй явах мохта санаа зовдгоо хүн чинь аа та мөнгө болъё гэж өдөршнгүү боддог байл тийм лээ. Тэгмүүт тийм яг хэрвээ хадгаламжтай байсан бол нэг тэгэж яахгүй ингээд асуудлаа зохицуулчаад дараа нь яг хэвийн ингээд амьдралаараа амьдраа тий. Буцаагаал хадгаламжаа нөхөл тэгээд арай 50% явах байсан баг. Тэгээд яг бас энэ нийгмийн одоо энэ байр байдал нь хэцээч тийм зав бид нарт олохгүй байгаа юм шиг санагдчих байгаа. Тэгээд бас нөгөө одоо зөндөө олон судалгаанууд бас идэв юм шигтэй л хамаа одоо жишээлбэл хадгаламж багтаа эсвэл хадгаламжгүй тий одоо юу гэдгийг одоо мөнгөний нөөцийг бий болгоогүй хүмүүс бол яхаар нөгөө нэг тэр мөнгөний төлөө санаа зовох одоо эрсдэл тулгархад нөгөө даван туулах гад ингээд өөрөө одоо бас их сэтгэл зүгээр айгүйх ингээд ачаалах нөгөө тухайн хүний нөгөө эрүүл мэнд бие физиологид бас аюул сөргөл нөлөөлдөг тийм одоо судалгаанууд бол ингээд дэж идэх юм биш л дээ жишээлбэл тийм одоо жишээлбэл би өөр дээрээ зүгээр өөр хүн дээрээс өөр дээрээ жишээ аваад яхад бол жишээл маркуу одоо нөгөө нэг тэр мөнгөний нөөцийг би болгоо за яг ерөөхдөө нэг хүүхдтэй болоод нэг ойролцоогоор 2 жил гэхдээ байх юм байна. Тэгээд энэ хугацаанд бол би яг ингээд 100% ажиллаж чадахгүй хүүхдтэй жоох ингээд байжулж аваад ингээд ажилт орно гэж хэрвээ би яг төсөөл байсан. Гэхдээ ингээд яг ингээд нөгөө яг төлөвлөгөө болоогүй ингээд яг хумсавтагаар яагаагүй байсан учраас нөгөө нэг яг тулчингууд тэр ингээд надад амар тийм стресс ачаалал ингээд зөндөө олон тэгээд өөрийгөө одоо буруутгасан шийтгсэн тийм одоо бодлууд ингээд айгүйхээр би болоо тэгээд би яагаад ингэж яагаад юм болчих вэ ингээд тэгэхээр нөгөө тэр нь бас нөгөө нэг тухайн сэтгэл зүйн байдлаас амар их хүнд дарамт болж айгүй бод юм билэ тийм тэгэхээр тэр үднээсээ бол заавал тэр хөтлөө одоо ойлгох гэхээсээ илүү энэ нэг одоо жишээлбэл нэг одоо манай аав ээж гэсэн айхтар бас нэг хадгалдаг тийм бас ер нь бол энэ бас ассесмент бас нөгөө сэтгэлгээний бас нэг үр дагавар яваад ах шиг байна л да нөгөө сэтгэлзм чи өөрөө нөгөө тогтолцооны хувь нөгөө капитализмын эсрэг одоо хөрөнгөтэй мөнгөтэй хадгаламжтай юмтай байх тийм одоо үзлийн эсрэг тийм одоо тогтолцоо шүү дээ ер нь сэтгэлзм сэтгэлгээ чинь тэгэхээр ихэнх хүн бол одоо манай аав ээж насны хүмүүс бол ингэж нэг айхтар нөгөө хөрөнгөтэй мөнгөтэй одоо тийм байхаас бол багасаа нөгөө бас сэтгэлгээ нэг хэрэгсэн байгаа юм зү тийм суулгацсан тийм тэгээд тэгэж явсаар байгаа тэгээд нөгөө тогтмол нөгөө цалинтай ажилтаа ингээд явсаар байгаа ингээд биднес чинь тэгээд нэг хоосон онохгүй яваад ирсэн ч гэсэн яг нөгөө нэг зах зээлийн үед болонгууд ялангуяа нөгөө одоо биднес ч гэсэн ялгаа авахгүй би ч гэсэн ялгаа авахгүй дараагийн орлого одоо хизээ хаанаас авч ирэх юм мэдэхгүй тийм л байдал байгаа шүү дээ тийм ихээр тийм нөхцөл тэгээд сасизм үе ингээд цаас савтаа ингээд мөнгө төлчдөг цалин авчдаг юм гэсэн үг байдаг юм чинь тэнгэр газар шиг ялгаа үүсчихэд байгаа байхгүй юм ихэд тийм тэгэхээр мөнгөцөөд энтэй холбоод нэг асуулт байна л да жишээлбэл тэр үн чи нэг хөндөө тахлаа жишээлбэл ингээд чамд яг төсөөлөл би чамайг бодосоо гэж бодоод байна л да. Яг ингээд 3 сарын хугацаанд тий одоо 90 хоногийн хугацаа. За 100 хоног гэж бодъё тий. 100 хоногийн хугацаанд чи мөнгөний төлөө огт санаа зовхгүй нөгөө зээл төлөх, урлагийн төрөөс одоо материалын зардал юу ч байдгүй. Энэ бүх одоо санаа зовлтууд ингээд байнгын явж байгаа гэж ойлгох юм бол энэ санаа зовлтууд чинь ингээд санаа зовлт ямар нэгэн байдлаар зохицуулагдаад чи одоо 100 хоногийн хугацаанд ингээд бүтээлээ хийгээд хэрвээ чамд тийм боломж олдлоо гэхэд одоо
зүгээр энгийн одоо байгаа нөхцөл байдлаас ер нь ялгаа нь ер нь ямар байх вэ? Яг 100 хоног чи ингээд нөгөө санаа зовлтуудтайгаа ингээд хамт ингээд явах, юмаа хийгээд явах. Аа тэгээд 100 хоног тийм санаа зовлтууд огт байхгүй. Тэгээд бүтээл дээр фокус их хоёрын хооронд бол яг үрд өнгийн үрд өн болон бүтэмж ялгаа ер нь бол чи ямар шоу байна гэж хэлж байна. Аа мэдээж амар том ялгаатай. Тэгээд яг юу яс л та нэг өнгөрс одоо 19-нд 20-нд анх нөгөө карантин да. Харин тэгэнгөт би юу яасан нөгөө бүх хөл хорио ингээд таслагдаад ингээд бүхэн ингээд зогсоод тэгээд нөгөө баг ингээд тэг зогсолт хийсэн штэ. За чи чин шууд ингээд өөртөө тийм ихчлэг болох байхгүй юу? Аха. Би нэг 2 сарын 2 3 сарын хугацаа хийсэн. Тэгэнгөт нь би шууд ингээд бүх юм ингээд мартаа. Тэгээд тэгээд бас нэг материал цэцрэл бас байсан. Тэгээд тэрэн дээрээ нэг сайхан бэлслэхэд нэг хит хэмээн. Аха. Юу гоёисэн дий. Тэгээд тэр хугацаанд бас нэг нилээ хідэн юм хийсэн. Яг нэг нэг санаанд яваал гэдэг мөртлөө хитнөө дүрсэлж буулгаж амжихгүй тэр юмудаа ингэж яаж авсан. Тэгээд нэг дотор онголсон. Аа. Атер хөөсөн. Аа. Тэр нөгөө цав дахал бас янз янзын боломжуудыг олсон гэдгийг олж штэ тий. Одоо жишээлбэл манай байгууллагын хувьд бол одоо яг цав дахал эхлэхээс өмнө бол яг манай байгууллагын орлого бол ерөөсөө ихэнх орлого бол танхимын сургалтаас бол орж ирдэг байсан. Аа тэгээд танхимын сургалтаас бол манайх бол бараг 80-90% тийм хамааралтай байсан гэж хэлж болно. Тэгээд хөл өөрө танхимын сургалт явуулж болохгүй гэд ингээд яхад бол миний хувьд бол заа ингээд ерөнхийдөө бол ингээд сайхан байлаа. Тэгтээ ингээд дуусч байгаа юм байна л гэж утсан яг үнэ хэлэхэд бол тийм. Тэгтээ бол ингээд заа ингээд цаанаасаа ингээд тий одоо юу гэдгийг цаг нь болж байгаа юм байна гэж бодчих байсан боловч нөгөө сар энийг бас ингээд даван туулах нөгөө зүгээр ингээд бууж өгөөд биш тий. Даван туулах шаардлага үүсээд тэгээд бас хажуугаар нь ингээд энэ лама гэдэг бүсгүй бас ингээд орж ирээ самлсан гэж хэлж байна. Бууж өгч болохгүй. Тэгээд нөгөө бид нар чинь нөгөө сургалтуудаа 20 оны 3 сараас хойлоо сургалтуудаа онлайн болгох. Тэгээд гэл ингээд тэр чинь бас өөрөө маш их ажиллаас орсон тийм ерөөхдөө сарнаас л. Тийм. Тэгээд өнгөрсөн жилийн 100 бол ерөөхдөө л лама гэдэгээс огт амраагүй тийм чамаг би амраагүй би өөрөө ч амраагүй. Тийм тэгээд тэгээд ингэж явсны үр дүнд бол бид нэр одоо л ингээд огт танхимын сургалт явуулахгүй байгаа. Нөгөө нэг 80-90% хамааралтай байсан зүйлээсээ бид нэг хамаарлаа ингээд алга болгочихж байгаа байхгүй ерөөхдөө л яг энэ хугацаанд. Тийм нэлээд басссан тийм хамаарлаа. Тэгээд илүү нөгөө нэг захим зөвлөгөө захмаар хийх одоо боломжтой бүхэл зүйлийг бид нас одоо ингээд хийгээд эхэлсэн. Тэгэхээр энэ цав тахал одоо ямар хугацаанд үргэлжилсэн ч баг бид нас одоо хамаагүй болж эхэлж штэ. Ягаад гэвэл энэ цав тахал эхлэхээс эхлээд нэг удаагүй байхад би нэг нийтлэл уншижсэн. Яг энэ вирус судлаачийн нийтлэл. Тэгээд тэр хүн бол юу гэж бичсэн байсан бэ гэхээр одоо энэ чи 20 оны нэг дунд үеийн л одоо нийтлэл байсан л да. Тэгээд тэн дээр үгүйж хэлсэн байсан. За энэ цар тахал бол ингээд яг гэвэл энэ хөөрэ судлаач юм болохоор нөгөө нэг өмнөх цар тахлууд ингээд нөгөө яг бий болоод үүсээд ингээд ямар одоо хугацаанд нэг үргэлжлээд ямар хугацаанд дуусна гэдэг одоо үучлийг өрөхэд аюулсаа мэддэг юм байсан байхгүй. Тэгэхээр тэр хүний бол энэ цар тахал бол хамгийн багаар 3 жил дээдлэн 5 жилийн хугацаанд ингээд үргэлжлэнэ гэж хэлж бичсэн байсан байхгүй. Тэгээд би уншчаад за юу гэж тийм бэ те. Юу яасан 3 жил юу яасан 5 жил гэсэн чинь ингээд хоёр дахь жил руугаа ингээд ороод хоёр дахь жилд дуусах гэж шүү дээ өөрөө хэд бол тийм. Тийм. Тэгэхээр бас их айхтар нэг талаасаа олон талаар нь хавж бас ингэж болохоор л зүйл болж юм. Зарим хүнд бол айгүй хэцүү хүнд болсон байгаа тийм. Зарим хүнд бол одоо бас ингээд хэвчлэх өөрчлөгдөх юм боломжууд бас олсон юм байна л тийм. Тийм. Бид нар бас нөгөө би ингээд яраагаа ингээд нэлээ анзаараад бодоодсон бид нар нөөцүүдийн талаар нэлээд ярьчлаа мэл та. Гэтэ нөөц гингүүд нөгөө зөвхөн мөнгөн болон санхүүгийн нөөц биш. Хөрөнгө биш. Цаг хугацаа гэдэг нөөц байгаа те бид нар. Бид нар бүр ингээд 200 200 наслахгүй штэ нэг 100 орчим юм уу те? Би 200 наслаж байгаа. Тэгээд айгүй ингээд цаг хугацааны хувьд бид нар айгүй юутай байгаа, хязгаартай нөөцтэй байгаа. Дээрэс нь бид нарт олдож байгаа боломжууд ч гэсэн хязгаарлалтай байгаа. Тэ? Тэгээд бид нар өөрсдөө робот биш. Тий, төлөв шинтер хийгээл ажилладаг биш учраас бидний бием ахад эрч хүч энерги ч гэсэн нөөцтэй. Тэгээд
Ахад нь бол муудж байгаа гэж хэлж байна үстэ нас чад тий. Ерөнхийдөө тийм үстэ. Би махад хувьд тийж магадгүй. Гэхдээ нөгөө туршлага, мэдлэг чадрын хувьд бол сажирч байгаа гэж харж байна. А тэнгууд хамгийн гол нь нөгөө нэг та нарын ойлгоосай гэж миний хамгийн хүсэж байгаа зүйл болохоро а зөвхөн мөнгө санхүүж ш өөр хаяг энэ нөгөө цаг хугацаа ирч хүч боломжуудын энэ нөөцүүдийг бас оновчтой хуваарлах, оновчтой сонголтоо хийх. Энэ нь аягүй чухал байдаг ер нь. Одоо алдагдсан боломжийг өртөг гэд би бас өмнө нэг лайв аваад ингээд сонсоор одоо мэддэг болсон баг. Одоо ингээд би энэ сонголтыг одоо хийлээ. Уран бүтээлч боллоо. А эсвэл миний нөгөө сонголт би ингээд яг доктортай цалин авдаг ингээд корпорацийн одоо карьер хөгөөд явлаа гэд ингээд энэ хоёрыг ингээд ингээд бүх утгаар нь л ингээд дэнсэлж үзэх хэрэгтэй байгаа юм л да. Уран бүтээлч явлаа гэхэд миний сэтгэлцэн хувьд ямар баах вэ? Миний өөрөө нөгөө амьдралын зорилгын хувьд ямар баах вэ? Аа тэгэхэд бүр ингээд ахад хөрөнгө санхүүгийн хувьд ямар баах вэ? Миний ирээдүйн гэр бүлд ямар баах вэ гэдэг. Тэнгүүд нөгөө доктортай нөгөө корпорацийн карьер хөлөө гэхэд энэ бүх ахад миний хувьд ямар баах вэ гэдэг. Дагуул талууд нь юу, сул талууд нь юу баах вэ гэдэг ингээд бүгд ингээд сонголтын асуудал. Аа тэнгүүд магадгүй ингээд уран бүтээлч болё гэдэг ингээд одоо ямар нэгэн сургалт төгсөөд сураад ингээд явлаа. А тэнгууд үнэхээр нөгөө хүсэт байсан шигээ үрдэнд хүрч чадахгүй болол ингээд миний нөгөө өмнөх сонголт маань ийм юм байсан. Би одоо магадгүй те одоо ингээд мөнгөөр үнэлэх юм бол нөгөө чиг нь ингээд одоо хоёр тэр бумын ингээд боломжтой ийм юмнаас би ингээд татгалцаад энийгээ хийж байгаа. А тэнгууд би энэ хийж байгаа юмнасаа нөгөө нэг сонголтыг хийхээс ч илүү магадгүй мөнгө мш маа гэхэд сэтгэлзэн хувьд амьдралын чанарын хувьд амьдралын зорилгын хувьд яг тэр хэмжээний одоо 2 тэрбум яг мөнгөөр хэлж байгаа дуучлаараа хүмүүс дургуутч магадгүй гэхдээ тиймэрхүү хэмжээний би яг үр ашгийг өөрөө хэмжих шаардлагатай байгаад шүү дээ ер нь бол тийм үр тийм тийм хэмжүүл одоо нөгөө KPI гэдэг дээ шүү дээ тийм нөгөө яг нэг тийм одоо хэмжих индикатор руу шалгуурууд аха байвал их зүгээр юм уу энэ дээр нөгөө нэг нууцуд ээ одоо ингээд яг нөгөө санхүү мөнгө гэчингүүт ингээд хүмүүсийн хамгийн гол хашраад байгаа юм болохоор ингээд байнга ингээд тоо бодоол ингээд нэм хасах ингээд эн чинь ингэжлээ тэгшлээ гэдэг ингээд ойлгоод л ингээд хашраад байт юм шиг байна л да а тэнгууд хамгийн гол нөгөө түрүүн заяа ярьсан та ярьсан те хамгийн гол нөгөө санхүүгийн мөнгөө амжилттай удирдах юм бол сайн бодлого одоо бодлого бодох тоо бодох биш хамгийн гол нь нөгөө зуршил хэмнэх зуршил хадгаламжаа ингээд баг чамаагүй олсон орлогоосоо би 50% нь хийгээгүй штэ тий 5% нь ч болно 10% ч болно боломжоороо тэгээд хийгээд явахын зуршил тэгээд дээрэс нь нөгөө нэг ингээд энэ нөөцүүдээ сайн тооцсноор ингээд ямар нэгэн эрсдэл учирлаа гэхэд тэр эрсдлийг даван туулахын тулд амар том зөвлөс гарах хэрэггүй л болчихлоо юм байна. Жишээлбэл хоёулаа энэ сэдвээр жишээл ярьжсэн. Тэгээ одоо юу гэдгийг уран бүтээлчийн мэдлэгийг сонгоод тухайн сургуулиудаар нь сураад гэхдээ ингээд нэг хэсэг хугацаанд одоо явцсан хүмүүс ус байна л да. Одоо юу гэдгийг 10 жил болон түүнээс дээш одоо явцсан яваад гэхдээ бол нөгөө нэг яг өөрийнхөө боцсондоо хүрэхгүй, боцсон төвшөндөө хүрэхгүй байгаа санхүүгийн болон бусад одоо талаараа ч гэдэм үү амжилтаараа хүрэхгүй байгаа хүмүүсийн хувьд бол одоо жишээлбэл одоо ингээд бодъё л да. А бакалавр 4 жил сурчаад тэгээд дахин 10 жил гэхээр чинь 14 жил болчихж байгаа. Хүний амьдрал юм тий. 18 наснаас доор 14 жил тэр хүндтэй болох уу? 32 настай болсон тий. А тэгээд яг үнэхээр нөгөө нэг төсөөлсөн амжилтандаа хүрэх чадахгүй байгаа тохиолдолд жишээлбэл одоо миний жишээлбэл байсаар бол одоо надаас нэг зөвлөгөө авдаг ер нь бол 30 гарсан залуучууд бас бүсгүүчүүд бас байдаг. Тэгээ одоо яах вэ? Одоо ингээ карьерийн зөвлөгөө авах одоо ингээ ийм юм болоод байна аа. Юу болохгүй байна аа. Ингээ тэгээ тэн дээр нь ингээ яг анализ хийх явцад нөгөө юу би хараад байна гэхээр яг нөгөө нэгдүгээрт бол нөгөө нэг төлөвлөгөө байхгүй алсын хараа төлөвлөгөө байхгүй яг нэг одоо юу гэдгийг нэг ерөөхдөө төсөөлөл бол байгаа хүн тийм а гэхдээ ингээд яг цаасан дээр буулгасан 5 жилийн ч юм уу сарын төлөвлөгөөтэй хүн гэж одоо ер нь бол би бол багтаа бол юм үүтэй таарж байгаагүй яг энэ хугацаанд одоо энэ чинь Монгол 10 жил болоход а тийм төлөвлөгөөтэй хүмүүс байдаг баг гэхдээ бол надтай бол байгаагүй яг үндэ бол а тэгэхээр энэ төлөвлөгөөгүй нэг юм ерөнхий яваад байгаа байдал нь бас ингээд цаг хугацааг алдах бас айгүй тийм ихсэл үндс нь болоод байна. Тэгэхээр ерөөсөө нэг анализ хийхгүй ингээд одоо чиний хэлж байгаа хэмжих нэгжүүл нэг хэмжиж ерөөсөө явахгүй л байгаа. Тэгэхээр жишээлбэл зарим хүнд бол жишээлбэл зөвлөгөө авч байгаа хүнд бол би яг харахгүй одоо ингээд яг тухайн хүний амьдралыг одоо хэлхээс одоо өөр арга байхгүй гэдэг. Жишээлбэл одоо 15 жил явчаад
сургууль төгснөөс хойш 15 жил яваад одоо нийт 20 жилийн баг ингэж тусалж байгаа байхгүй. Тэгээд хийж байгаа бүтээлээсээ болон яг уран бүтээлчийн одоо ажиллаас одоо гол үндсэн орлогоо олж чадахгүй байгаа хүний хувьд бол би бол ингээд бүр ингээ ахаад 10 жил 20 жил алтхаас өмнө тий төлөвлөгөө гаргаад анализ хийгээд шаарлахтаа бол ингээд тий карьерийн өөрчлөлтийг хийх хэрэгтэй л гэж одоо тийм л зөвлөгөө өгөхэд өгдөг. Яагаад гэхээр тэр хүн чинь ингээд нэгэнт амар цаг хугацаа алдаа нэмж цаг хугацаа алдаадаг ч юм уу айгүй харамсалтай байна. Хүн чинь нэг амьдрал ингээд биднээс аярлаа шүү дээ. Тэгэхээр зарим тохиолдолд бол тийм жоохон хатуухан гэх юм одоо үгийг ингээд хэлэхгүй бол ингээд манайхан монголчуудын хувьд бас нэг зүйл юу гэдэг вэ гэхээр нэг уран бүтээлч одоо артист байхаг айгүй тийм романтик байдлаар амирх ойлгодог ингээд нөгөө одоо Ван Гог ч гэдэг юм уу Пикассо одоо юу ч гэдэг нэг хідэн нэр ингээд бодоол тэгээл романтик ингээд өөрөө их чөлөөгөр ингээд уралдаа суугаал ингээд бүх юм ингээд болчдаг гэж ойлгоод идэг а гítэл зах зээлийн нөхцөлт бол эн чинь бас тийм биш очиод байгаа байхгүй яг үндэ бол ингээд маш их өсөлтөөнтэй цөөн хувь нь л одоо амжилтанд яг жинхэнэ амжилтанд хүрдэг. Тэгээ олон улсын амжилтанд хүрдэг бол маш цөөх ерөөсөө тий. Тэгэхээр нөгөө нэг тэр хүн чинь бас амьдрал гэр бол санхүү гэл ингээд өдөр тутмын бүхэл одоо юм өөрийнх нь толгой дээр унсан тохиолдолд эн чинь бас ингээд 10 жилийн одоо алдагдсан боломж өгдөг гэдэг чинь одоо амар юм яригдны зүйл одоо мэдгүй яг одоо мөнгөөр одоо ярих юм бол одоо зөвхөн сард олох одоо юу гэдгийг дундаж цалингийн орлогыг тооцгол юм бол эн чинь замбрааггүй тоолт алч тавах байх хэрэгтэй. Тий, тэгээд юу хийцэн бүтээсэн бах уу? Нийгэмд магтгүй ямар хувь нэмэр оруулсан бах уу? Ямар татвар төлсөн бах уу гэхэл үнэхээр нөгөө нийгэмд ингээд хэрэгтэй юм гээд байгаа бол мөнгө утгаараа олсон юм лэн л. Юу? Өгсөн байна гэсэн үг л тий. Тэгж бодох юм бол дээрэс нь нөгөө нэг бас нилийн олон нөгөө уран бүтээлч хүмүүс ингэж нөгөө нилийн ингээд одоо тарчихсан ч юм уу хэцүүхэн амьдарч байгаагаа ингэж хэлдэг юм шиг надаас нэгцэн одоо хүнд тос ажиллаарай гэхдээ би шууд хэлж гин нөгөө урлын үний амьдрал ийм л байд штэ гэд нэг юм хүн нэг гондуухан өнгө аяс гаргаад байдаг а тэнгууч тэр хүн чи ингээд тэр бас нэг нэг төвлийн тарих угаалт үзтээ яг өнгө бол тий тэгээд ингээд нөгөө татруулж байгаа ч юм уу өөрийгөө өмгөөлөж байгаа юм уу нэг тийм үү аха тэг өмгөөлөд тийм хэцүү амьдрах хөстэй юм бай тээ. Одоо уул нь ингээд бүх боломжууд нээлттэй болсон байна. Жишээлх юм бол сая заяа ярьлаа шүү дээ тээ. Урам одоо ингээд бүтээл нь ингээд бүтээлээсээ гадна ингээд хит хитэ орлого олохыг сурвалжийг өөртөө бий болгоцсон байна. Тэр нь одоо сургалт явуулж юм, захиалгын ажил хийж юм. Аа тэгээд сургалт явуул захиалгын ажил хийгээд өөрөө ингээд хадгаламжтай болсноороо яг тэр хөл хорионы үеэр тэр хадгаламжаараа амьдраад яг уран бүтээлтэй өөрхөө хүсэж байгаа юм а хийхтэй хийх тэр боломж гарсан байна тий. Тэнгүүт ингээд бас имерхүү зүйлсийг ойлгоод өөр юм санаа зовхгүй байх боломжийг өөртөө бий болгосон баяртай байна. Амжилттай. Бас нэг сэдвийг ер нь бол бас хүндхэн зүг багч бодож байна. Энэ бас ингээд монголчууд ялангуяа энэ өвсөг уулын салбарт бол хүмүүс бол ерөөсөө ярьдаггүй нэг одоо нэг хадны мангаш нэг сэдв байгаа нь орлогын татврын ерөөсөө асуудлыг ерөөсөө ярьдгүй юм билээ. Тэгээд яг татвар гээд бараг үг хэлчих юм бол бараг хамгийн амар үг хэлсэн юм шиг ингээд өгдөр айгаал ингээд тийм юм болд юм билээ. Тэгээд зайг хувь жишээлбэл одоо яг энэ орлогын татвар ялангуяа нэг хоёр хөдөлмөр хэлчихээ инстант уусан холбоотой ер нь чиний бодол юу байдаг вэ? Чи одоогоор ингээд хоёр хөдөлмөр хэлчихээ статустай байгаа юу? Эсвэл чи ямар нөгөө өөрөөхөн компани ч юм уу ингээд орлогоо тайлгэнж явт юм уу? Тэндээ чи одоогийн байдлаар ямар тийм бодолтой тийм байх суртай байна? За надад нэг хуурай хөдөлмөр эрхэлдэг одоо би тийм хуурай одоо татвар бүртгүүлж байгаа. Тэгээд цэлгэр дэвтэртэй. Аа гэтээ тэрүүгээрээ тэгж ганц удаа л одоо тэрүүгээр нэг ингэж ажил явуулчихсан. Тэрнээс биш яаж байгаагүй. Аа нэг компани байгаа. Тэгээд яг хуу нэг нөт төлөвч бол биш. Аа гэтээ нэг одоо харилцагч хүмүүс чинь заавал юу нөө нэг захиалгаа нэг гэрээ идэг. Гэрээ ихээр одоо компани дансаар орно. Тэгээд хувь компани ч бай, юу ч бай. Тэр нь бол хувь хүмүүстэй бол ингээл зүгээр мобайлаараа мөнгө шилжүүлээл ингээл авчдаг. За тэгэнгүүт байгууллагуудтай болохоор ихвчлэн тэгээд ямар нэгэн альбан газар ч юм уу тийм байгууллага байдаг. Тэгээд нормал компани дансаар заавал харьцдаг.
Тэгээд тайлангаа өгөөл тэгээд явчихдаг. Зөв зөв зөв. Тэгэхээр нөгөө яг бид нар би ч гэсэн ингээд уран бүтээлчтэй ингээд ажиллаад харилцаад явж хахад ер нь бол цэхив төвтөртэй яг хаоссно бас нэг жижиг компанитай хүмүүс бол байсан. Цөөхөн тийм хүмүүс байсан. Гэхдээ ихэнх нь бол ерөөсөө ер нь л ингээд олгын татраас одоо зайлсхий идэл гэж одоо хэлэх үйлмүүд ерөөхдөө бол тийм нэгэд эсвэл ойлгодгүй юм уу эсвэл одоо үнэхээр зайлсхийгээд байдаг юм уу би бол яг тэр нарийн юмуудыг мэдэхгүй байгаа тэр хүмүүс болон шалтгаан байж магадгүй. Юуг би бас энэ хэлэ гэж бодсон гэхээр яг олон улсын одоо мэрэгжлийн уран бүтээч гэсэн тийм тохиолдолд ингээд байна л да. Одоо бид нэг ингээд нэгэнт Монгол ингээд энэ хорвоо дэлхийд ингээд нөгөө дэлхий гэдэг гарагдсан ганцхан Монгол биш ингээд маш олон улсууд олон зуун жил тогтсон стандартууд байгаа тийм. Тэгэхээр мэрэгжлийн уран бүтээлч одоо гэж одоо англиар professional artist тийм. Энэ хүний одоо тохиолт нь юу вэ гэхээр ерөөсө хамгийн одоо тохиолт нь юу гэдэг вэ гэхээр нэгдүгээрт бол яг өөрөө уран бүтээл хийгээд уран бүтээлээ хийж байгаа үйл ажиллагаагаараа орлого олдог байх хэвээр. Орлого олох болохдоо үндсэн буюу ихэнх орлогоо түүнээс олдог байх хэвээр гэдэг нэгдүгээрт тийм одоо шалгуур байдаг. За хоёр дахь нь юу гэдэг вэ гэхээр тухайн одоо үйл ажиллагаа нь хууль ёсны байх хэвээр гэж байдаг байхгүй юу? Хууль ёсны буюу тухайн үйл ажиллагаанаас олж байгаа орлогыг тэр хүн ингээд одоо нэг бүрчлэн ингээд одоо бүртгдэг тайлгандаг та тэгээ шаардлагатай бол одоо улстай орлогын татварыг төлдөг одоо ийм байхыг мэрэгжлийн уран бүтээлч гэж ерөнхийдөө бол тохиолт нь байдаг. Одоо жишээлбэл Албаны бүгд найрагт Герман улсад бол уран бүтээлчийн одоо тохиолт мэрэгжлийн уран бүтээлчийн тохиолт нь тийм байдаг. Татварын одоо албаных нь хүмүүс ингээд татварынх нь албаны зохион байгуулалтанд бүтцэн манахаас их өөр л төв. Гэхдээ жишээл одоо артист гэсэн тийм одоо хуваарь хөлмөр эхлэгчгээд одоо манад ч ингээд бүх юм хямраалаад байгаа шүү дээ. Германд бол артист гэдэг ийм категори байдсан юм лээ. Категори байгаад тэгээд тэр хүмүүс нь ингээд орлого зарлага ингээд юугаа тайлагнаад ингээд одоо орлогын татвар ингээд төлөөд ингээд явдаг юм билээ. Германыхаа татварын албан төлөө явдаг. Тэгэж төлж тайлгамж ингэж олгон дотор ингэж төлөөд явсны үндсэн дээр одоо тэр уран бүтээлчд очих одоо бас ингэж янз янзын хөнгөлөлтүүд тэ дэмжлэгүүд ингэж байдсан билээ. Ингэ хооронд ингэ холбогдсон жишээлбэл одоо жишээлбэл сая нөгөө ингэж бараг 2 жилийн хугацаанд ингэж нөгөө Герман байж байгаа уран бүтээлч чинь өгдөлн гаргаж чадахгүй тий худалдаагаа экспорт оруулах чадахгүй ингээл бүх юмуд нь ингээл канселдаад ингэж яхад яасан бэ гэхээр Германы татварын албаных нь нөгөө уран бүтээлчийн одоо өмнөх одоо сүүлийн 2 жил юм уу 3 жилийн орлогын одоо татварын тайланг ингээд хянж үзээд тэгээд одоо ингээд дунджаар нь ингээд бодоод тухайн одоо уран бүтээлчд ингээд тэр одоо яг ажиллаж чадахгүй орлого олж чадахгүй хугацаанд нь ингээд ерөөхдөө дэмжлэг ингээд мөнгөнд дэмжлэг жишээлбэл ингээд сар болгоо хүчээсэн байгаа байхгүй юу. Тэр нөгөө тэр зүгээр орлого нуган талчжсэн татвар төлөөгөө тайлагнаагүй хүмүүс бол тийм боломж ол жишээлбэл байхгүйсэн байхгүй юу. Гэтэл тийм боломж нь ингээд тэр боломжийг нь бас боломжийн тухайн одоо бол яг тэнд байгаа Германд байгаа уран бүтээлч бол ингээд бас хоёр ч хүн одоо хэлсэн. Тэгээд тэр нь олс тийм багхгүй мөнгө бас ерөөхдөө биш. Тэгэхээр нөгөө нэг яг мэрэгжлийн уран бүтээлчд бол ингээд бүтээлээ хийгээд үзлэн гаргаад үзлэн худалдаад одоо экспорт тий оролцож чадахгүй болохоос чи орлого угаасаа байхгүй болно шүү дээ. Тэгээд тэрийг ингээд бөхөөд ингээд тэгээд та ингээд нөгөө өчнөө олон жил 5 жил 10 жил ингээд татвараа төлсөн ингээсэн учраас ингээд таныг одоо энэ одоо бэрхшээлгээ даван туулахд энэ ингээд буцаад ингээд нөгөө дэмжлэг ингээд болгож яаж байгаа. Тэгэхээр нөгөө ийм бас нөгөө нэг эрх зүйн болон татварын хөшүүргүүд бас айгүй манад сул байдаг. Ер нь уран бүтээлч гэдэг статусыг бас ингээд яг Монгол бас Монголын бас тогтолцоо бас сайн ойлгохгүй юм болов уу гэж би бас болоод идэг. Тэгэхээр бас уран бүтээлчтэй айгүй төвхтө болгоод идэг. Бид нар ч одоо жишээлбэл одоо юу гэх юм нэг сангуутай нэг одоо аймс авч байгаа хүн ч гэсэн хуваарь улмар эхлэгч. Би ч гэсэн хуваарь улмар эхлэгч одоо заяач гэсэн бол хуваарь улмар эхлэгч болчиход байна шүү дээ. Гэтэл энэ дээр ингээд бас нэг оюуны ажил хийж байгаа хүний хувьд бас нэг ялгаа салгаа тий байх хэвээр байх тий онцлогууд бас байх хэвээр. Тэгээд уран бүтээлчтэйг ингээд бас ингээд орлогоо нуунд алдлаа татвараас зүгтаагаад байх гэхээсээ илүү орлогын татварт хөлж байгаа гэдэг нь ингээд бахархах тийм одоо юу гэдэг нь тий гоё тийм хөшүүрэг болгоч байгуу гоё санагдаад байгаа байхгүй юу. Энд дээр нэг хүний жишээ авахуд бас гадны хүн гэхдээ яг хав нөгөө хин ингээд Саймон Каул гэдэг нэг английн одоо тэр бүмтэн байдаг штэ одоо ингээл X factor тэгэл авислог англичууд American Idol Smile гэл ингээл энэ олон том том нөгөө мега төслүүдийн одоо смачсан хүн тэгэл энэ хүний хувьд бол жишээлбэл яг английн иргэн англи иргэншлээ солиогүй
Англ бол одоо яг 50,000 фунт стерлингаас дээш авлагатай хүмүүсээс 40% авлагын дотор авдаг ийм ус байгаа. 50,000-аас дээш. Тэгэхээр бас их байгаа ч тий 50,000-аас дээш гэдэг чинь тий. А гэтэл энэ хүн бол одоо жилийн орлого нь одоо юу гэхэд тэр бумаас авсан авлагатай юм хүн байгаа. Тэр бүм одоо фонд стерлингээс давсан орлоготой одоо бүр нэмэгдсэн ч гэж магадгүй. А тэгээд энэ хүн өөрөө ярьцлага өгсөн байсан мөхө. Би тэрийг уншаад ингээд бараг ойлгох гэж байгаа байхгүй юу хүний өмнөөс тий. Яагаад гэсэн гэхээр тэр хүн хэлсэн байхгүй юу. А энэ хүн бол одоо ямар нэгэн байдлаар ингээд нөгөө иргэншлээ солигч юм уу эсвэл ямар нэгэн тим одоо юу гэдэг хамгийн баг татвар төлөх нөгөө аргыг ингээд олоод ингээд энэ хүн чинь ингээд тэр мөнгөө ингээд займч болох боломж үл энэ хүнд бол хангалттай байж байгаа шүү дээ тий. А тэрийн хийдэг хүмүүс ч гэсэн байдаг бах тий. А гэтэл энэ хүү өөрөө хэлж байгаа байхгүй юу? Би тий энэ улсын иргэн, энэ улс иргэн, энэ улс намайг тий бойжуулсан, хүмүүжүүлсэн энэ боломжийг надад бий болгосон. Тэгэхээр би энэ улсдаа энэ одоо улсын дотор ингэж төлөх нь ерөөсө нефт төрийн хэрэгэ гэж бичсэн байсан байхгүй юу? Өөрөө тийм ярьслаа өгсөн байсан. А тэгээд чи зөвхөн бодлоо тэр бумын 40% ин хүн жил болгон Америк, Английн дотрын албан төлж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо тий чи санхүүгийн хүн хэдийг төлж байгааг бол шинэж байгаа. Тэгээ нэг хүн шүү дээ. Ганцхан хүн гэж байгаа. Орсон асхараа зөвхөн англи хэлсээс олоод англи та төлөөгүй. Дэлхийд өөр орсон гэсэн. Тэгээ ста татварлаа төлж байгаа гэж байгаа. Тий. А тэгээ буцаад нөгөө нэг тэр татвараас одоо орсон тэр нөгөө орлого нь а нөгөө английн одоо залуу уран бүтээлчдэд ингэж нэмшиг тусалцаа болж ингэж нөгөө ингэж одоо ирэх сүлжээнд ингэж олж ингэж явдаг гэсэн үг л дээ. Тэгэхээр нөгөө нэг энэ бас тухайн хэмжээний нөгөө нэг тогтолцооны асуудлуудаас ерөнхийдөө байгаа. Тий. А гэхдээ байгаа тий. А гэхдээ бол нөгөө нэг бас хувь хүний шилтгалах зүйл бол бас илүү их байгаа гэж надад бол юм бодогд. Тий энэ тал дээр бол тий. Сонирхолтойсэн. Тэгээд татвар төлж байгаагийн одоо нөгөө хувь уран бүтээлчд болж байгаа давуу талууд нь гэх юм бол одоо бизнес эрхлэгчийн хувьд олгож байгаа давуу тал нь гэх юм бол ингээд нөгөө яг үнэхээр татварын болон нийгмийн даатгалын шимтгэлийн одоо сайт руу н ороод үзэнгүүт ингээд бүр ингээд яг ингээд хүүхлийн кино шиг болгоод үзүүлээ тайлбарлалцсан байгаа. Тэрнийг анимашн болгоод тэрийг та бүхэн бас сонирхол үзээрэй. Дэрэнгээ бүгдээрээ цахим болсон. Ерөөсөө ингээд очоод очролоод ингээд нэг тийм хэцүү үйл ажиллагаатай байх болсон. Бүгдээрээ маш хамралцсан. А тэгээд дээрэс нь ингээд татвар төлснөөр таны одоо нөгөө эмнэлэгт үзүүлэх юм бол эмнэлгийн төлбөр, тэгээд одоо хүүхдийн чинь сургалтын төлбөр ч юм уу, тий? Эднэр нь ингээд бүгдээрээ яг татвар бол нийгмийн даатгалын шимтгэлийн урлагаас бүрддэг. Эрсдлүүдээс хамаасна одоо хөдөлмөрийн чадвараа алдах малдах гэдэг ингээд тэгээд нөгөө нэг одоо эмэгтэй хүн байлаа гэхэд жирэмсэн болох тий хүүхд гарах гэдэг. Эднэр төр ингээ бүгдэн дээр нь буцаагаад одоо нөгөө таны төлсөн мөнгө чинь буцаагаад эргүүлээд өгч байгаа бол хэлбэрлэл тий. Тэгэхээр бол энэ тухай бас нөгөө яг сургалтнаас ингээд илүү нөгөө эрэг зөв ойлголтыг өгөх талаас нь бас тэгснээс бид нэр бол татрын алдтаа ямар нэгэн гэрээ мэрээ байхгүй. Нөгөө нэг сургалтын дээр нөгөө бас нийгмийн даатгал даатгалуудын ерөн талаар нэг хэдүүлээ ярилцчихсан да тий. Тэгээд арт даатгалын талаар болоо. Тий айгу зүгээр санагдсан. Тэгээд нэг удаа би имлэгчтэй тий нөгөө нийгмийн даатгал төлдөг байсан яг тэр үедээ. Тэгээд нийгмийн даатгалаас ингээд нөхөн олохоор авсан чи айгу гоё санагдчихсан. Тэгээд лайв хийгээл үү тий. Би нөхөн олохоор авсан ингээд үү. Тий дээрэс нь нөгөө нэг бас нөгөө нийгмийн даатгал юм Монголиа гэдэг бид нэр ингээ бүтээрэ цахим болоод аппликейшн болсон. А тингүүт ингээд нийгмийн даатгалын нөгөө аппликейшнийг татаад харангуйц ингээд та яг нийгмийн даатгалаа төлөөд тэгээд эрүүл мэндийн ямар ямар үйлчлэгээ яаж авч болох вэ? Хэдэн төгрөгөөр одоо та ингээд нэг сар алган хэдэг төлдөг лээ? Нэг эрүүл мэндийн даатгал ч юм уу? Тийм нэг жилдээ нэг 56,000 төлөв төлдөг штеп. А тэгээд улиралт авах ингээд таны мөнгө ашиг та тэрнийг үнэхээр ингээд зэрэглэн байгаа. Тэгээд ингээд тулсан ашиглаж чадсан юм бол хэдтэй л ада 100-200 мянган төгрөний илүү уйралтай 200-аад жилүү. Нэг юм хүн мөнгөний бас юг улсаасаа авч болно. Улсаасаа авах юмнуудаас. Тэгэхээр нөгөө нэг яг өнө ерөөхдөө бас нөгөө нэг бидэнд байхгүй. Тэр ихнийх гоё юм лээ. Аха. Тийм байлаа тий. Бидний байхгүй байгаа боломжуудын тухай яхас гаднаас бидэнд бас байгаа боломжуудыг нөгөө хэрхэн одоо нөгөө нэг ашиглах вэ? Бүрэн гүйцэтгэл хийх бол гэдэг. Мэдхгүй байгаа хүмүүс байж магадгүй шүү дээ. Тийм арга замыг чамаа зааж өгнө. Тийм тэгээд
Угаасаа мэдгүй хүмүүс олон баг оо тэгээд сүулт л одоо мэддэг гэсэн юм шиг. Эртхэн шиг ингээд нэг 10 жилийн өмнө мэддэг байсан бол айгүй ухаантай бодолтой хатхгүй. Тэрээс бас нөгөө яа нахад нийгмийн даталгыг ярих нэ гэжсэн. Эрүүл мэндийн даталт бид нэг ингээд төлөв. А тэгээд эртхэн энэ нөгөө нэг боломжуудаа тултлан сайн сайн ашиглаад үзүүлчих юм бол бид нэр ингээд альва нэгэн өвчин байлаа гэхэд эрт илрүүлэх эсвэл сэргийлэх тэр боломжийг яг олж байгаа. Тэнгүүд нэг ингэ тоохгүй явж явж хагаад гинт нэг өдөр өгдөг. Тэнгүүд дахиад нөгөө эрсдэл гарч ирэх нөгөө гэр бүлийнхнаа хөндрүүлэн өөрө хитүүд нь гэдэг. Энэ зүйлээс хамгаалах зүйл нэрээ судлаа. Яг энэ нөгөө юутай ялангуяа нөгөө бид нар шинэ нөгөө байсан гэж нөгөө фейсбુક дээр ингэ нэг одоо хүүхд ч юм уу эсвэл нэг хүн те ингэ амар хүнд өвчтэй болчлоо. Одоо 200 сая 300 сая төгрөг хэрэгтэй ингэ бид бол одоо ингэ өдөр тутмын хавтай болчлоо. Нормал болчлоо л те яг үүндээ бол А тэгээд яг хөө энэ дээр би юу гэж хэлэхэд байгаа юм гэхээр ер нь бол нөгөө нэг монголчуудыг тэр монголчуудын монгол улсын нөгөө ядуурлын одоо индексүүд болон шалгуур тэгээд үндсэн нөхцлүүдийг тийм одоо ерөөхдөө ингээд олон улсын байгууллагууд ингээд судлаад гаргацсан байдаг юм билээ л дээ. Тэгээд монголчуудын одоо нөгөө ядуурлалт одоо оруулдаг үндсэн одоо юу гэдгийг хэд хэдэн шалтгаан байд юм. Тэрний нэг нь бол одоо нөгөө эрүүл мэндийн шалтгаанаар ингэж одоо яг гинтийн маш их хэмжээний зардал гардаг. Тэгэхээр нөгөө өөртөө байгаа юмудаа зардаг. Тэгэж яваад нөгөө гэр бүлийн ч юм айлна гэшүү ингээд хүнд өвтгөр ингээд гинт одоо юу 50 сая 100 сая зардал гарчингууд нөгөө гэр бүлийн нөгөө нэг нөгөө байгаа мөнгөний нөөц бол үл хөдлөхүүдээ ингээд зараа. Тэгээд нөгөө гэр бүл ингээд тэр чигээр ингээд нөгөө утаан хугацаанд ингээд ядуурлах юм байх гэж байна. Амьдралын чанар бүр ингээд эрс дош. Тэгэхээр нөгөө өвцөн хүнээс гадна гэр бүлийнхаа нөр хүүхдүүд нь одоо юу ч үгүй ингээд нэлэнхүүдэл тухайн гэр бүл ингээд нэлэнхүүдээ ингээд яг хамгийн гол нь тэр нөгөө манай тогтолцооч ингээд гэр бүлсэг ингээд бид нар чинь ов аймгаар явдуулаад нэг гişүүн ингээд хүнд өвдөд ячингууд тэр чинь ингээд бас ингээд сэтгэл зүйн хувьд ч гэсэн санхүүгүүд амар удаан хугацаанд ингээд яваа. Тэгээд тэр нөгөө одоо шил хүүхдүүдтэй босголын хэрэгцээтэй зөндөө олон хэрэгцээтэй хүүхдүүдтэй байлаа гэхэд тэр хэрэгцээг нь хангаж чадахгүй эсвэл 100% нөгөө хангаж чадахгүй болохоор ингээд бас л ингээд нөгөө хүүхдүүд ирээдүйд нөлөөлч ингээс гэсэн болно үстэй тийм. Тэрс бас би уншижсэн нөгөө даттай холбогдоод яаж бодсон судалгаа хийж байгаа юм. Тэгэхээр тийм эрүүл мэндийн хаа энэ яваач гисэн. Эртнээс тий сайн төлөвлөд анханасаа хинулаад өөр анханасаа анхаарад явах юм бол ирээдүйд очирч болох эрсдлүүдээс хамгаалчлаа юм л да. Тэгээд эрүүл мэндийн зүгээр нэг хувийн даатгалууд гэдэг явах юм бол амар том сэдв болно. Тэгээд ингэж бодож байгаа нөгөө заяада маш баярлаа. Тэгээд цаг зав гаргаад тэгөөхөн санд бодлыг гоё нээлттэй ингэж хэлсэнс. Тэгээд энэ цахим сургалт маань 8 сарын 9-нд бол ерөөхдөө ингээд эхлэхээр байгаа. Гэхдээ 8 сарыг дуусталос хүмүүс бол нэг эсэх боломжтой. Тэгээд цаг зав гаргасанд чинь баярлалаа гэх. Тэгээд энэ цахим сургалтанд ингээд хамрагдах одоо боломжийг бол ингээд заяад өгч дээ. Яг өмнө нь нөгөө танхим сургалтад чи хамрагдсан би ойлгож байгаа. Гэхдээ нөгөө нэг одоо яг нөгөө цахим болгоод видео болгоод арай задлаад ингээд нөгөө чи өөрийнхөө цагаар дахин дахин үүсэх боломжтой болохоор бас нөгөө нэг илүү нөгөө нэг дутуу ойлгосон байх магадлалтай юмудаа хэлээ баттгаад ингээд я холо гэдэг үднээсээ тэр боломжийг ингээд бэлэг олгоод заяада манай баярлалаа. Ноо тэгээд улам илүү ухаалаг болоорой, улам төлөвлөгөөтэй болоорой. Тэгээд ирээдүйд ч гоё гэрэлтэй байгаасаа тий. Би улам сэтгэл зүйн өндөр амьдрал. Тэгээд та гоё бэлэг байна. Тэрээс нэг энэ цахим сургалтынхаа хүрээнд би нэг хоёр удаа лайв зөвлөхөө өгнө. А тэгэхээр тэр хоёр удаа лайв зөвлөхөө дээр заяа яг нэг 10 одоо бүтэн бараг шахуу жил шахуу ингээд санхүүгээ хянахад үдцсэн ямар хүндрэл байсан ямар бэрхшээл байсан байгаа штэ. Тэр болгоныгаа бас нэлээ нэг бичлэн асуугаад яг тулсан зөвлөгөөг авах боломжтой болж байгаа. Тэгэхээр сургалт хийхдээ харин бас бодолсоо одоо нэг илүү ингээд сайжруулад тэгэд яг уу юм нэг юм мөшгөх судалгаа хийж байгаа нь бас айгүй үнэлүүлжтэй байхгүй тэгэд одоо програм илүү одоо сайжруулж байгаа юм байна гэдэг ойлголт надад шууд төрсөн. Тэгээд дахиад яг сууд үзэл бас илүү дахиад нэм мэдэх байх ингээд дахиад бас ингээд боломжийг олж харах гэдэг ай юу бодож исэн. Тэгээд энэ зүйл нэг зүйл хэлсэн тэгээд баярлаа. За баярлаа. За тэгээд яг тийм. Тэе одоорэ. Нэмийн даталгынхаа боломжуудыг тулсан байсан яг. За баяртай. За баяртай. За баяртай. Аа ингэнтэй.